Барилгын маань подкастыг үзэж байгаа болон сонсож байгаа үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргэж байна. За яг одоо би барилгын группийн захирал Бацүхтэй уулзаад байна. Танд өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр та бид хоёр өнөөдрийн ярилцах сэдэв бол барилгын материал болон за барилгын материалын худалдааны чиглэлээр хоёулаа ярилцахаар одоо таныг урьсан байгаа. За тэгэхээр хамгийн эхний асуултыг одоо ингэж асуумаар байна. Барилгын материалын өнөөгийн тэ одоо зах зээл яг ямар байна вэ? Нөхцөл байдал ямар байна вэ? Энэ талаар та бас тайлбар өгөөч. За Монгол улс барилгын салбар сүүлийн үед бол нэлээд өсөлттэй байгаа. Ялангуяа ингээд 2010 оноос хойш ингээд 2020 он хүртэл сүүлийн 10 жилийн одоо байдлыг харуул 10 дахин өсөлттэй байгаа. Энэ бол маш их өндөр үзүүлэлт байгаа. Анх 2010 онд жилийн одоо 470 тэрбум төгрөгийн одоо барилгын үйл ажиллагаа явагддаг байсан бол 2020 онд бол 4.7 их мэт төгрөгийн барилга өсөлт их сосрой хэвчүүд хийгдсэн ийм дүнтэй байна. За үүнээс барилгын материалын зах зээлийн аваад үзэх юм бол дунджаар нэг 2.2 их мэт төгрөгийн одоо барилгын материал баг Монгол улсын барилгын зах зээл дээр эргэлдэж байна гэж ойлгож байна тий. За энэ жилийн одоо мэдээллээр бол нийт одоо барилгын материалынхаа 38% нь дотооддоо үйлдвэрлэжээ. А үлдсэн одоо 68% бол бид импортоор авчина гэсэн юм судалгаа байгаа. Тэгэхээр бидний хувьд бол дийлэнх материал маань одоо импортоор орж ирж байгаа. Ийм одоо төв зургтай харагдчихна. Импортын барилгын материал ерөнхийдөө орж ирэхтэй нэг үнийн аягүй хэлбэлттэй байгаад идэв чтэй тий. Энэ асуудлыг ер нь хэрхэн шийдэх одоо боломжтой байд юм болоо. За, импортын материал үн одоо хэлбэлзээд өсөөд бороод байгаа. Энэ шалтгаан нь бол үндсэндээ бол нэгдүгээрт нэг гадаад зах зээл дээрх түүхийн үн ханшийн өсөлт. Хоёрдугаарт одоо тээвэрлэлтийн одоо нөхцөл. Энэ байдлаас ер нь бол шалтгаалаад байгаа. Тэ гадаад зах зээл дээр сүүлийн жилүүдэд нүүрс, зэс, төмрийн хөдөр гээд манай одоо экспортлог гол нэрийн бүтээгдэхүүнүүд өсөд байна гэд бид бол баярлаад байдаг. Гэтэл одоо бидний ингээд авдаг арматурын одоо төмөр, хийцийн одоо материалууд, за тэгээд нөгөө цахилгааны утас кабелууд гээд шилгээд бүх материалууд нь яг эргээд одоо өссөн ийм одоо дөр зөрөгтэй одоо байгаад байна өнөөгийн байдлаар. За ялангуяа энэ ковидоос шилтгаалаад тээвэрлэлтийн нөхцөл одоо дэлхийд даяараа бас асуудалтай хүнд болчиход байна. Тэгэхээр энэ мэтлэн шалтгаануудаас болоод энэ жил бол барилгын материалын үнийн өсөлт нь нэлээд явагдсан. Энэ зам бас барилгатай байгалтын юмас үнийн индексийг гаргасан. Барилгын төсөв төртөг бол 45% өссөн байна гэж байгаа юм. Тэгэхээр ингээд үнийг хэлбэлцээд байгаа энэ үед одоо бидний зүгээс одоо яах хэрэгтэй вэ гэхээр өнөөдөр Монголд яагаад ингэж барилгын материал 80%, 100% өсөд байна гэхээр нэгдүгээр бид нөөц байхгүй. Барилгын материалаа бид нар чинь нөөцлөх, агуулгах саваа бэлдээгүй болсон шүү дээ. Компаниуд маань ерөөсөл нөгөө ойрхон хөрш орносоо бол шууд одоо хайлал. Тэгээд нөгөө материал нь 7 хоног, 14 хоногтой ороод ирдэг байсан бол өнөөдөр 2 сар, 3 сар яах вэ? Нөгөө материалууд нь орж ирэхгүй болсон. Тэгэхээр бид энд барилгын материалаа бол стратегийн түүхийн хувьд бол нөөцтэй байх хэрэгтэй юм байна. Нөөцлжиж бид яах вэ? Барилгын материалаа үнийг доктортой барих боломжтой. Төрөөс л одоо төрөөс ямар нэгэн байдлаар одоо бензиний үнийг докторжуулна гэдэг шиг санхүүжилт ингээд олгоод явах боломж байхгүй учраас бидний хувьд л нөөцийг л одоо ахиухан байршуулж яах вэ? Энэ үнийн өсөлт гинти өсөлтөөс бол бид сэргийлж чадна. Нөөцлөхийн тулд одоо яг ямар арга хэмжээ авах шаардлагатай? Одоо импортын барилгын материал оруулж ирж байгаа компаниуд өөрсдөө материалаа нөөцлөн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэд нар яагаад нөөцлөхгүй байгаа гэдэг юм бол? За өнөөдөр импортын одоо компаниуд маань том хэмжээний агуулах тийм зүйл нэгдүгээр талга байна. Тэгээд хоёрдугаарт бас их хэмжээний барилгын материалаас нөөцлөх санхүүгийн одоо их үсэр бас дутагдж байна бас тийм ээ. Мөнгөө бас тэгээд удаан хугацаагаар төгжээд байх боломжтой компани бас цөөхөн байна. Тийм учраас энд яг нөгөө сайлаа бэлтгэхэр саваа бэлтгэдэг шиг агуулах саваа бэлтгэх хэрэгтэй. Мөн тодорхой энэ дээр санхүүгийн нөөцтэй байж яах вэ? Бид энэ үнийг одоо барих агуулах одоо барилгын материалаа одоо хангам нийлүүлэлтэд тасралтгүй явуулах энэ нөхцөлийг одоо бий болгоно. За зөв баярлалаа. За тэгэхээр барилгын группээс нэг сүүлийн судалгаа хийсэн гэсэн одоо Улаанбаатар хотод
үйл ажиллагаа явуулж байгаа барилгын материалын томоохон төвүүдийн талаар тий. Тэр судалгааны үр дүнд яг ямар дүгнэлт гарсан байна? За, бидний хувьд яг энэ барилгын материалын зах зээл дээр үйл ажиллагаа явуулаад бас 4-5 жил болж байна. За, өнгөрсөн хугацаанд бол бид барилгын материалыг хангана нийлүүлэлтийн одоо тогтолцоог бий болохыг зорж ажиллалаа. А энэ хүрээндээ бид бас энэ барилгын материалын худалдааны төвүүдийн одоо үйл ажиллагаатай танил судалгааны ажлыг явуулсан. За, ингээд одоо харахад бол манай энэ барилгын материалын худалдааны үйл ажиллагаа маань үндсэндээ бол нөгөө ганцгийн 8 буюу одоо тэр 90-ад оны үеийн энэ худалдааныхаа одоо тэр арга барилаас салаагүй байна. Одоо яг энэ худалдааны төвүүд маань нөгөө хуваарийн хөдөлмөр эрхлэгчэд дийлэх нь байна. За, тэгээд бүгд нэг хятад ард улсын иргэд бас нилээдгүй бас энэ барилгын металлын худалдаанд бол нилээд том байр суурь эзэлдэг. Тэр бол яг одоо зохилж байна. А тэгэхээр энийг одоо бид энэ ганцгийн худалдаанаас одоо гарах нь чухал юм байна гэж юу ойлгосон. Худалдааны төвүүдийн хувьд бол яг нөгөө үүргийн худалдааны хэлбэрээрээ тэгэл нөгөө гайлтай машинаар Улаанбаатар хот руу зөөдөг. Эндээ яг нөгөө худалдаачт маань нөгөө яг үүндээ нөгөө барилгын материалын чанарын хувьд бас асуудал их байна. Яг нөгөө чанартай материал олон улсын стандартын шаардлага, Монгол улсын МНС стандартын шаардлага хангасан металл оруулж ирэх хэрэгтэй боловч энэ стандартын шаардлага хангаагүй материал бас маш их орж ирж байна. Ялангуяа энэ 21 онд бол нөгөө барилгын металл хавртчихаар тэр стандартын шаардлага хангасан хангаагүй хамаагүй бас яг энэ одоо барилгын материалын худалдаа алж байна. За, тэгээ худалдаачтай хувьд бол дийлэнх нь ерөөсөл 100-ийн одоо 99% нь бол дандаа түрээсийн байранд бас үйл ажиллагаа явуулж байна. А тэгээд нөгөө түрээсийн байранд үйл ажиллагаа явуулдаг болохоор яг энийг өдөр л одоо тухайн барилгын зориулт өөрчлөө гэдэг юм уу? А одоо чамтаа түрээсийн гэрээгээ сонгохгүй гэвэл яг нөгөө нэг түрээслэгч яг тухайн байрнаас гарахаас өөр аргагүй байдал байдаг. Гэх мэтлээ яг олон одоо асуудлууд байна. Тэгээ нөгөө түрээсийн байранд байгаа хүмүүс маань тэндээ одоо яг өөртөөхөө одоо нөгөө хүссэн гой тогтчлтой хийж чадахгүй байна. Агуулах сав нь бас яг та тухайн худалдааны төв дотроо байрлаж чадахгүй байна. Одоо 100 байл дээр бид нар очих чинь нэг павильон дээр суудаг одоо худалдаа эрхлэгч бол яаж юм хэр? За, нэг агуулах руугаа чамаг дагуулж аваад тэгэл нэг нарийн годмаар ороод тэгэл нэг гүрүшгэ дуудаад тэгэл нэг машин дуудаад тэгэл нөгөөдөг чинь ачиж өгөөл ингээл явдаг шүү дээ. Агуулсан байгаад хол тий. За, тэгэл нөгөө хүн чи яадаг вэ гэхээр нөгөө павильоны чойшлоо явчихдаг. Тэр хооронд нь бас хүмүүс уцтаад али бараа авъя гэдэг. Нөгөө хүн чин за одоохон гээд ярьдаг. А гэтэл дараа нь яхав нөгөө хүн чин өөр газраас аваа явчих чинь. Тийм зүйл бол амьдрал дээр бол маш их нийтлэг байна манай худалдааны төвүүд дээр. Тэгээ бас нэг харж байгаа зүйл нь одоо барилгын материалыг хадгалах одоо тэр агуулгын стандарт гэж зүйл бас байдаг бах тий. Тэгэхээр одоо 100 айл дээр одоо тэр агуулж байгаа агуулга хийж байгаа тэр сав нь бас стандартын шаардлага хангахгүй байна гэж хэлж болох уу? За, ер нь бол энэ 100 айл болон яг энэ 100 айл дээр байгаа ихэнх газрууд ч угаасаа нөгөө өмчлсөн газар байгаа. А энэ газрууд нь нөгөө өмчлсөн газрууд иргэний зорилтоор ашиглах ёстой. А тэнд нь яг үүндээ нөгөө барилгын одоо материалын зориултын дагуу хадгалах агуулах юм бараг байхгүй. Тийм байгаа. Ер нь бол нөгөө нэг аж ахуй аргаар барьцсан. Тэгээд нөгөө температурын одоо тохируулга байхгүй, галын эрсдлээс хамгаалагдаагүй тэргээд олон асуудлууд байл тээ. Тэр асуудлуудыг ер нь бас ингээд шийдэж чадаагүй бас барилгын материалын нөгөө чанараалт хамгаалалт бас сулаас тийм ээ. Өвөл нь одоо хасах 30 градус сурэл зуны нь одоо нэмэх 30 хүрээд ингээд явуулахад тухайн хадгалж байгаа барилгын материалын чанартаас сөрөг нөлөөтэй. Магадгүй зарим нь боддог баг цемент одоо энэ замаас хоороо хольцоод хасах градус дорлоо гэдээ ямар хасах 30 байсан ч хамаагүй гэж ярьдаг. А гэтэл энэ бүтээгдэхүүн маань өөрөө тийм хасах өндөр градус дорвол бас тодорхой хэмжээгээр чанар нь буурах ийм одоо зүйлүүд бас нэлээд байдаг гэдгийг бас ойлгох хэрэгтэй. За. За, тэгэхээр барилгын салбарт бас нэг шинэ өнгө төрх нэмж одоо бий болох гэж байгаа барилгын худалдааны төв байгаа тийм ээ. Одоо ингээ 2022 онд нээлттэй ик чинь. За, тэгэхээр яг энэ худалдааны төвийг яг байгуулах болсон зорилгот нь юу байсан бэ? За, бидний хувьд бол
барилгын салбарт энэ хангааны нийлүүлэлтийн одоо үйл ажиллагааг шинжлэх, хангааны нийлүүлэлтийн энэ үйл ажиллагааг одоо нэгдсэн нэг одоо тогтолцоогоор явуулъя гэж зорж ажиллаж байгаа. За ингэж ажиллах явцдаа бидний хувьд нөгөө нэг барилгын материалын худалдаа эрхлэгчтэйгээ, үйлдвэрлэгчтэйгээ хамтран ажилладаг. А тэгэхээр нэг асуудал нь юу байсан бэхээр тэр бүх худалдаа эрхлэгчд үйлдвэрлэгчд мэн одоо өөр өөр газар байдаг учраас тэдний барилгын материалуудыг одоо 10 газраас жишээ нь тээвэр хийгээд нэг хүн лөө 10 тээврээр очихоор тээврийн зардал хэд хөндөр болчтой. А тийм учраас энэ худалдаа үйлдвэрлэл эрхлэгчдийн одоо нэг дор байршуулад а тэгээд нэг агуулхад бүгдээрээ материалаа хадгалуул яах вэ? А нэг тээврээр одоо тухайн хэрэглэгчийн одоо хүссэн 10 20 30 төрлийн материалыг хөрөх боломжтой болох юм байна гэж үзээд бид энэ барилгын худалдааны төвийн үйл ажиллагааг одоо эхлүүлээд барилгын ажил нь явагдаж байна. За тэгэхээр энэ худалдааны төвийн хувьд бол энэ хэрэглэгчдийн хувьд асуудлыг шийдсэн. Хоёрдугаарт энэ худалдаа эрхлэгч, хангамж нийлүүлэгчдийн асуудлыг шийдсэн ийм одоо цогц одоо үйл ажиллагаатай төв болно гэж одоо ойлгож байна тийм. Онцлог давуу тал. За төвийн хувьд бол онцлог давуу тал гэвэл нэлээд давуу талууд бий л дээ. Байршлаас ахвалаад нэлээд олон давуу талтай гэж би хувьдаа хараад байна. Одоо ингээд үйлчлүүлэгчийн хувьд гэвэл яг худалдааны төв учраас бүхэл төрлийн одоо засал чимэглэл, цахилгаан, сан техник тийм ээ, холбоо тохиолдлын гэрэлтүүлэг ингээд нөгөө хэрэгцээтэй бүх материалаа яг нэг дороос үзээд авах боломжтой. Орчны хувьд ч гэсэн тогтой, тухтай. За тэгээд нөгөө худалдан авахчтай хувьд бол яг бараагаа захиалчаад хүргэлтийн үйлчлэгээ бас авчулдаг. Нэгсэндээ тухайн хэрэглэгч барилгын материалуудаа яг захиалгаа өгчөөд за манад энэ хүргээд өгөөрэй гэвэл яг нөгөө бүх материалуудыг нэг тээвэр тгээд хүргээд өгч нь хөдөө орон нутгийн хэрэглэгчтэй хувьд бол яг бас хөдөө орон нутг руу одоо явдаг тэр машин тээвэрлэлтэнд бас ачаад хүргээд өгнө. Ийм давуу талтай. За нөгөө худалдаа хэрэгжилж байгаа хүний хувьд гэвэл одоо энэ барилгын худалдааны төвд яг өөр юм гэсэн нэгдүгээрт үл хөдлөх хөнгөтэй болно. За тэгээ энэ нь бол яг нөгөө бизнесийн хувьд бол өндөр өгөөчтэй ийм зүйл байгаа. За тэгээд худалдаа хувь нөгөө нэг энд нөгөө худалдаа эрхэлж байгаа хүний хувьд бас нэг давуу тал нь агуулгатай болчихж байгаа юм байна тахгүй. Энэ агуулга нь бол одоо сүлийн одоо хайбрид агуулга гэж нэрлэж болно. Заавал нэг хүн ингээл би 100 м квадрат талбай түрээслэнэ гээд тэрийг хаосон ч байсан юмтай ч байсан ингээд түрээсийн мөнгө төлөөд байдаг бол энэ агуулга нь бол нөгөө байга барааныхаа хэмжээгээр яг одоо төлбөр төлнө гэсэн байхгүй юу? Шаардлагатай үед нөгөөх нь 100 м квадраттай хэмжээтэй болно. Нөгөө хүний бараа дуусаад 10 м квадраттай хэмжээтэй талбай эзэлж ивэл тэр хэмжээгээр яг одоо үйлчлэгээнийхээ хөлсийг төлөө явчихна. За хоёрдугаар энэ агуулхад яаж юм хэр таны нөгөө бараагийн чи хадгалах нярван тэнц сууж байна. Нөгөө бараагийн ачиж буулгах гөрөө шиг те по гөрөө шиг механизм тэлэг тэрэг тэлээ шиг гэд бүх юм нь одоо байж байна. А худалдаа эрхлэгч бол яах вэ гэхээр одоо нөгөө барааныхаа паданыг бичээд тийм үү системлөө оруулла нөгөө паданы худалдаа авахч барьж очиод агуулхаас яах вэ? Барилгын материал авдаг ийм одоо онцлогтой зүйлүүдийг одоо бид тэр энэ барилгын худалдааны төвдөрөө хийнэ. Одоо тэгэхээр тэр нэрв одоо тэр гүрүү шиг гэх хүмүүс байгаа шүү дээ. Тэр нь одоо барилгын группс гэсэн үг үү? Тийм, тэгэлгүй яах вэ? Барилгын группс гэсэн үг тийм. Аа за. Одоо 2020 оны 5 сард ажиллалтанд орно тийм. Одоо барилгын ажил нь хэдэн хувьд явагдаж байна? За, барилгын хувьд гэвэл одоо агуулгын барилга бол үндсэндээ бол одоо бараг дуусч байна. Тийм. Одоо каркас мэрэгдээд одоо бүрээд за худалдааны төвийн барилгын хувьд бид одоо нэг суурийн ажил нь хийгдээд одоо ингээд каркас нь захиалагдсан одоо өксөрхөд одоо бэлэн болцсон ингээд байж байгаа тийм. Цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалсан одоо ямарваа нэгэн асуудал гарч ирэх барилгын үйл ажиллагаанд. За яг мэдээж одоо энэ цар тахлын нөлөөлөл шалтгаалаад бидний хувьд бол яг нөгөө цаг хугацаа бас алдсан зүйлүүд байгаа. Ялангуяа бидний хувьд нөгөө энэ ган каркасын бүтээцсэн хийдтер бүх материалууд нөгөө
хятадаас орж ирэхдэг. А энэ нь нөгөө тээвэрлэлтийн асуудлаас болоод саадсан зүйлүүд бол гарсан тийм. Одоо үйл хөдлөх одоо эд хөрөнгийн гэрчлэгээ гаргах дээр нэг хууль эрх зүйн асуудал гэж бас маш их асуудал гараад идэх тийм. Тэр тал дээр ер нь ямар ч байв. За энэ бол ямар нэгэн тийм асуудал ахгүй. Энэ барилга нь өөрөө нөгөө барилгын норм дүрм стандартын дагуу Монгол улсын барилгын тухай хуулийн дагуу бүх нөгөө зөвшөөрөл барилгын зурга хийлгээд техник хүчлээ аваад ингээд явна. А ингээд явхаараа яг дотор нь нөгөө худалдааны талбай авсан хүмүүстээ яг бид нар тухайн талбай хэмжээгээр нь бол үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгийг нь яг бас гаргаад өгнө. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн бас асуудал байхгүй гэж ойлгох хэрэгтэй тий. За худалдааны төвийн одоо өнгө төрхтэй концепцийн талаар таас тайлбарлаач. Улаан саарл өнгийг одоо хаслаасан байсан. Би одоо харахтаа барилгын группийн маань лого нэг тиймэрхүү өнгөтэй. Гэтэ ойлдуулсан байх магадлалтай. Аа. Ер нь яг энэ сонсголон баруун чигдэлд бол ихэнхдээ нөгөө томоохон үйлдвэр аж ахуйн газрууд байдаг. Одоо нийт одоо Улаанбаатар хотын барилгын материалын үйлдвэрийн 70 гаруй хувь нь яг энэ баруун сонсголон чиглэлд байдаг. Тэгэхээр төрийн урд энэ сонсголонгийн одоо тэр бүсэд гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр хэв бол ер нь бол нэг үйлдвэрлэлийн орион. За тэгээд барилгын материалын үйлдвэр ихтэй агуулгад байдаг. За ингээд өнгө төрхийг харах юм бол тэр хавийн барилгуудын одоо нэг л тийм яг жоохон нөгөө нэг тоосчлттай юм уу даа. Саарлын барандын өнгөтэй байдаг байхгүй. Тэгэхээр бидний хувьд бол энд нэг өнгө нэмья гэдээ яг энэ улаан өнгийг бас оруулж гисэн. Тэгэхээр бас тухайн бүстэй бас яг өнгөлөг тийм барилга болж байгаа. А бидний хувьд бас яагаад баруун бүсийг сонгосон бэ гэдэг бас хүмүүс их асуудаг л да. Тэгэхээр барилгын материалын нийт одоо Улаанбаатар хотоос гарах урсгалын 80% нь бол баруун талтай байна. Яагаад гэвэл нөгөө Улаанбаатар хотоос гардаг урсгал чинь одоо Дархан Эрдэнэ хотод тэгээ баруун бүхий л аймагуд яг энэ барилгын материалаа энэ Улаанбаатар хотоос авдаг. Тий. Одоо Урагшаа Дундгов аймаг ч гэсэн бас нөгөө Улаанбаатараас авдаг байхгүй. Зүүн тишээ ингээд харахаар Улаанбаатар хотоос авдаг орон нут гэхээр Хинтэй аймаг л байгаа байхгүй. А босоод одоо энэ Дорнод, Дорногов, за тэгээд энэ Сүхбаатар аймаг гэлтэй. Энэ аймагуд чинь одоо бүгдээрээ яг цаад хөлийн бомтосоо татчихдаг. Тэгэхээр зүүн тишээгээ нөгөө гарах барилгын материалын гарах урсгал их багтай. Тийм учраас бид баруун талыг сонгосон. Хоёрдугаарт одоо нөгөө Улаанбаатар хотын барилга бүтээн байгуулалтын ажлууд чинь яг бас баруун чиглэлд байлж байна. Нийт одоо орон сууцны чинь 68% нь яг энэ баруун тишээ нисэх яармаг тийм үү? Энэ сонгон хайрханд Баянгол дүүрэгт ингээ баригдчихж байгаа. Тэгэхээр одоо энэ баруун талдаа бас их одоо боломжийн одоо барилгын бүтээн байгуулалт явагдчихж байгаа. За тэгээд нөгөө хөшигтэй хөндийн бүтээн байгуулалт залуу сар олол тийм ээ. За тэгээд энэ шин одоо суурьшлийн бүс энэ 100 мат хот гэдэргээд энэ бүхэн чинь дандаа бас баруун чиглэлтэй байна. За барилгын материалууд чинь түрүүн 70% нь энд одоо баруун талтай байна гэсэн. Одоо энэ чинь органикараа буюу өөрөө энэ чинь нөгөө барилгын материалын бүхэл бүтэн кластер одоо баруун сонсголон байрлаад байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр тэр олон үйлдвэрүүд чинь материал яг бас энэ барилга чинь худалдааны төвөр дамжин борлуулагдах ийм одоо боломжтой. За тэгээ баруун бүсэд томоохон худалдааны төв байхгүй байна. Тийм учраас одоо энэ их одоо замын бөгөлөлттэй үед яг хүмүүс одоо хаа байсан баруун талаас чинь тэгэл энэ гурвалжин тийм үү? За тэгэл 100 айл гээл ингээл яг худалдааны төв рүү явахын тулд маш их бөгөлрлийг одоо даван тулжээ гэдэг юм. Тэр нь бас хэрэглэгчдэд бас одоо өдрийг одоо барчдаг тийм асуудалтай. Тийм учраас бидний хувьд бол энэ баруун бүсийг хангасан барилгын материалын худалдааны одоо нэг шин өнгө төрхтэй юм худалдааны төвийг л одоо нэгээр ажиллаж байна. Маш олон давуу талтай харагдсан. За барилгын материалын маань одоо нөгөө нэг ашиглагдж байгаа материалын одоо чанар стандарттэй яг ямар материалууд ашиглагдж байгаа барилгад маань. За барилгын материалын хувьд бол одоо манай барилга бол төмөр ган бүтээцээ хийжтэй. Энэ нь бол өөрөө нөгөө газар хөдлөлтийн 8 бал төсвөртэй юм байна. Тэгээ гадна басаадны хувьд бол одоо тийм металл басаадтай шилэн одоо юм бас басаадны бас оруулахтай цонхтой. Ер нь бол худалдааны
төв дотроо бол их хөнгөлөг ийм одоо төв болно. За тэгээд худалдааны төв дотроо бас бид бас ачааны лифтийг тавьж өгсөн. Энэ нь бол одоо 1-3 давхртал томоохон ачаа бараа оруулахад одоо тэргэнцээр төрөл яг бараагаа оруулаад гаргах чинь тэнд ямар нэгэн одоо бараа мараа зөөх гөрөө шиг мөрөө шиг гэдэг нэг тийм айхтар ачаалал бол баг ирнэ гэсэн. Одоо манай ихэнх одоо энэ худалдааны төвд лифттэй тийм худалдааны төв юм маш ховор шүү дээ. 100-ы одоо 99% нь бол яг лифтгүй байдаг. Тий, барилгын материалын хувьд бол. А барилгын материалын одоо одоо энд худалдаа эрхлэгчдэд давуу тал та түрүүн бас нэлээ ярьсан да тий. Энэ нь нөгөө худалдаа эрхэлж байгаа хүндээ яг нөгөө нэг аятай тогтой тий. Цэвэрхэн гоё орчин агуулгатай тийм ээ. Тэгээ тэр хүний өмнөөс одоо манай худалдааны төв бол агуулхад барааг нь хадгалаад өгчин тийм ээ. Маркетингийг хийчихин. За тэгэл тэр хүнд бол яг шаардлагатай гэвэл одоо хөргөлтэй өөрчлөхөнд бид бас хамтран гаргаад өгчихөн ийм зүйлүүд байгаа тийм. Маркетинг гэснээс одоо ингээд худалдаа үйлчилгээний төв маань нээгдлээ. Ер нь цаашдаа маркетингийн төлөвлөгөө нь ямар байгаа вэ? Иргэд рүү чиглэсэн гэсэн үг шүү дээ. Тэгээд худалдаа авах шнараа. За одоо бид бол нөгөө 5 сард нээлттэй хийм. Тийм ээ. 5 сард нээлттэй хийгээд бидний хувьд бол маркетингийн томоохон одоо бодлого төлөвлөгөө гаргацсан байгаа. Энэ нь бол одоо Монгол улсын одоо хөдөө орон нутаг гэлтгүй бүх хүмүүст энэ худалдааныхаа төвийн мэдээллийг хүргэн үүн дээр нэмээд бид барилгын салбарын зорилттой хэрэглэгчдэд зориулсан бас маркетинг зохис төлөвлөгөө байгаа. Одоо яг үндэ нөгөө барилга байшингийн одоо материал худалдан авахд хэн одоо шийдвэр гаргадаг вэ гэвэл нөгөө барилга барьдаг хүмүүс нь тийм үү? Барилгын нөгөө компани нь барилгын гүйцэтгч тийм ээ? Тэр нэг барилгын ажил хийж байгаа хүмүүс одоо тэр шийдвэр гаргадаг. Тэгэхээр тэр шийдвэр гаргадаг тэр хүмүүстд нь одоо мэдээлэл хүрэх бүх сувгуудыг ашиглаж бид яг маркетингийн бодлогыг хэрэгжүүлнэ. За тэгээд энэ төвийнхөө нээлттэй холбоотой бас мэдээж хямдал урамшууллыг зарлана. За тэгээд бидний хувьд нөгөө баруун одоо бүсээ хангасан учраас баруун чиглэлийнхээ одоо ард иргэдэд бол нэлээд сайн сурталчилгаа хийж тэдэнд бас яг мэдээлэл түлхүү өргөн. Талбайн захиалга бол одоо эхэлсэн байгаа тийм ээ. Тийм тийм одоо энэ худалдааны төвийн одоо энэ эхний 1-р блокийн талбай захиалга эхэлсэн. За энэ талбайн хувьд бол одоо талбайн захиалга нэг 30 гаруй хувьтай явж байна. Тийм. Тэгэхээр манай одоо энэ барилгын материалынхан бол яг нилээд энийг одоо сонирхож өөрийн гэсэн үйл хөдлөл хөрөнгөтэй, өөрийн гэсэн бизнестэй ингээд яг нөгөө нэг ямар ч гэсэн тэнд талбайтай болсон байхад яг насан туршийнхаа одоо бизнесийнхээ одоо шангийн тавьж байна гэж ойлгож байна. Тэгээ манай энэ барилгын материалын томоохон худалдаа импорт эрхлэгч үйлдвэрүүд маань бас нэлээд талбай бас авч байна. А тэдний хувьд бол зорилттой одоо байршилтай талбай мна гэдэг мэн яг зорилттой иргэдтэй хөрнө. А тэрнээс одоо нэг Улаанбаатар хотын аль нэг голомжны одоо барилгын нэг хэсэгт одоо офистой бид нар гоё худалдааны шоурум хийгээд тэндээс яг зорилттой хэрэглэгчд очих нь бол маш ховор байдаг. А тэгэхээр яг ийм худалдааны төв дотроо өөрсдийн шоурумоо дэлгүүрээр нээх нь яг барилгын энэ худалдаа эрхлэгч үйлдвэрлэгчд бол том давуу талтай учраас одоо цахилга нэлээд сайн байна гэж ойлгож байна. Одоо барилгачин захын худалдааны төвийн одоо нөгөө постэр гарч байхад хүмүүсийн маш их асууж байсан асуулт нь автомашины зогсоол ямар юм бэ гэж маш их асууж байсан. Зөв зөв. За энэ худалдааны төв бол яг манай энэ босод худалдааны төвүүдийн бодвол хайцсангүй одоо зогсоол сайтай. Одоо нийт одоо манай худалдааны төвийн талбай чинь 20 мянган одоо метр квадрат газар дээр одоо үйл ажиллагаа явагдана. За үүний 30 гаруй хувь нь угаасаа автомашины зогсоол болж байгаа. Нийтдээ худалдааны төвийн талбай болон одоо зогсоолын нийт хэмжээ бол 400 гаруй машин бол яг тэгээд чөлөөтэй зогсохоор ийм зогсоолтой. Тэгээд энэ том ачааны автомашины бас зогсоол орж гарцсан бас тустай байгаа. Тэгэхээр энэ худалдааны төвийн хувьд бол яг том машин, жижиг машин тустай зогсон. Тэгээд эн чинь нөгөө ямар зүрийн төгжрөл, бөгдрөл багтаа ийм одоо давуу талыг л бий болгож байгаа. Барилгын худалдааны төв бол барилгын салбартаа жишиг болсон орчин үеийн одоо ханган нийлүүлэлтийн гинжээ хэлхээг одоо бий болгосон ийм одоо жишиг худалдааны төв болно. Тэгээд
та бүхэн бас энэ худалдааны төвийг нэгтгэхээр бас хүрэлцэн ирж үзээрэй, танилцаарай гэж өгчээд. За баярлалаа. За барилгын материалын одоо хангамж нийлүүлэлт болон тэ үйлдвэрлэгч нарыгаа дэмжиж ийм гоё одоо томоохон тэ стандарт нийцсэн одоо худалдааны төвийг одоо бий болгож байгаа барилгын группийн бас хамт олондоо баярлаа гэж хэлмээр байна. За танд маш их баярлалаа. Подкастыг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай.